За, Малайз улсын баруун хойд хэсэгт орших Пенанг арал нь за хүн амын хамгийн их төвлөрсөн арал хот байдаг юм байна. За, газар нутгийн хэмжээгээр улсдаа дөрөвт ордог том арал юм байна. За, Пенанг арал бол нийтдээ 700 гаруй мянган хүнтэй байна. За, хүн амын 53% нь хятад үндэстэн дангаараа бүрддгээр Малайзын бусад хотуудаас хамгийн их хятадууд байдгаараа нэртэй. За, дараа нь Малай үндэстэн 31%, 8% нь энэтхэг болон бусад үндэстэнгүүдээр бүрддэг. Би өнөөдөр Малайз улсад хийх аяллаа Пенанг арлаас эхэлсэн. За, Пенанг арал нь одоо Малайзд ирсэн хүмүүс энэ халуун орны зэрлэг ширэнгэн ойтой энэ сайхан арал дээр заавал үзэх ёстой юм билээ. За, энэ арал нь Малайз улсдаа хүн амынхаа тоогоор нэлээд шигүү 293 квадрат километр газрыг эзэлдэг. Далайн эргийн сайхан одоо курортнуудаараа алдартай. За, дээрэс нь энд ирэнгүүтээ би аялын компанид холбогдоод энэ аялын компанитайгаа нийлээд за баахан хятад хүмүүстэй ямар ямар газраар явах вэ, түүх дурсгалт газрууд нь үзье гэж бодоод нэгдээд, за тэгээд одоо энэ жимснүүдийг ургуулдаг тийм ферм дээр ирчээд байж байна. За, энэ ферм дээр ирээд одоо энэ халуун орны янз янзын одоо бидний мэддэг ананас, шийвга, за энэ папай жимснүүдийг яаж ургуулдаг, за энэ жимснүүдийн ач холбогдол нь юундаа байдгийг, за ямар ямар антиоксидант, витамин агуулдгийг, за тэр болгоныг тайлбарлаж өгөхөөс гадна за гарал үүсэл нь хаанаас гарал үүсэлтэй, за гарал үүсэл гэдэг нь болохоор одоо энд байгаа энэ жимснүүдийг бүгдийг энэ тэндээс авчирч ургуулсан юм байна. За, 250 гаруй нэр төрлийн жимснүүдээс гадна цайнууд, кофенуудыг бас тарьж ургуулдаг юм байна. За, Малайз улс нь какао, кофе ургуулалтаараа нэлээн дээгүүр ордог. За, энэ саадан дотор 250 төрлийн жимс, какаонуудыг одоо ургуулдаг юм байна. За, энд яг энэ арабика кофег ургуулдаг газар нь байж байна. За, энэ дээр ингээд ургуулж байгаа жимснүүдийнхээ тайлбарыг бичсэн байдаг юм байна. За, энд болохоор анх Францаар одоо юу гэж нэрлэдгийг, испаниар юу гэж нэрлэдгийг ингээд энэ нэрнийх нь үүсэл нь одоо ингээ анх ийм ногоон өнгөтэй байдаг юм байна. Яг болохоор ийм улаан өрөө өнгөтэй берринүүд маш үнэтэй жимс тооцогддог. За, манго ингэж ургадаг юм байна. Энд энэ том модонд ганцхан манго харагдаад байх юм. За, банан ингэж бут бутаараа одоо нэг бутанд ингээд бөөнөрөө ургадаг юм байна. Мод нь жижигхэн мод байгаа байхгүй. Бананы том навчтай. За, энд лабораторийн нөхцөлд coconut oil-оор одоо янз бүрийн косметик, нүүрний тоснууд яаж хийдэг вэ? Ер нь юунд ашигтай талаар нь бүгдийг ингээд тайлбаруудыг бичсэн байдаг юм байна. За, энд болохоор дэлгүүрүүд байдаг юм байна. Энэ саадан дотроо ургуулсан жимснүүдээрээ янз янзын юу нүүрний бүтээгдэхүүнүүд, энэ янз янзын одоо уудаг жүүснүүдээ ингээд хийгээд энэ ч нэ ингээд зардаг юм байна. За, энэ саадан дотор ургуулсан жимснүүд нь болохоор ямар нэгэн химийн бордоо байхгүй органик яг дэлхийн өнцөг булан бүрээс авчирч ургуулсан органик бордоогоороо тарьж ургуулдаг юм байна. За, энэ оливын тосоор хийсэн биений саван, шампунь, кондиционер, тэгэл биений тос мостойгоо ийм комплект байна. Энэ бол одоо их гоё байгаа даа. Байхгүй. За, энэ дээр ингээд энэ фирмийн одоо Tropical Fruit Farm гээд нэрийг бичээд, за Penang Hot гээд үйлдвэрлэсэн он сар өдөртөг ингээд байж идэм байна. Жимсний ферм дээр ирсэн хүмүүс эндээс энд ургасан жимснүүдээр 100% жүүс хийлгэж уулгаад тэндээс жимснүүдээ авч идэж болдог юм байна. За, одоо энд папай гээд халуун орны папай, гуая, шигва. За, ийм жимснүүдээр эндээс жүүс хийлгэж уулаа. Одоо. Thank you. За, манго папай хоёрыг холиод ийм гоё жүүс болгоод. Гоё мэн үү? За, мөн энд ургадаг халуун орны жимснүүдээрээ буфет тавиад, за, эндээс хүмүүс дураараа өөрсдийнхөө сонирхсон жимснүүдийг авч идэж болдог юм байна. Хүмүүс энээс нь их аваад байх юм. Нэг шар яг шийвга шиг. Нөгөө голоос дөнгөж барьсан загас идэхэд ямар гоё амттай байдаг билээ, яг тэрэн шиг. Одоо яг эндээс шууд түүгээд хүмүүст өгч байгаа болохоор бүр шүүс мүс нь янзын гоё. Ресторан хоолны газар байдгаас шал өөр. Туристүүдийг бүгдээрэнгийнх нь нэртэй ийм цэцгүүд дааван дээр тавиад одоо энүүгээр ингээд кэнүүдийг будах юм байна. За, би сайн мэдэхгүй оюун гэдгийг энэ аягүй том том ийм нэлээн өтгөн өргөн биелтэй юм байна. Энүүгээр нь одоо жишээлбэл энэ эрвээхэйний энийн хэсгийг будах юм байна л даа. Тэгээ энэ будгаар будахаар авилдаггүй юм байна. Дааван дээр ингээд шингэж өгөөд өөрсдийнх нь нэртэй энэ хүрхээр өөрөө аяндаа уусаад энэ зурсан энэ хажуу талын юунаас юм илүү гарахгүй байна. Одоо хүрээнээсээ шууд ингээд өөрөө уусаад уусаа явчихж байна. За, би нэг иймэрхүү юм будаад дуусгачлаа. За, энэ миний урдаас харж байгаа охин ийм гоё болгоод зураалчлаа. Эд нар одоо ингээд бүр ингээд битүү юу хийгээд араам хийгээд ингээд ийм гоё болгоод зурчлаа. <laughs> Би болохоор нэг минийх нэг иймэрхүү юм болчлоо. Гэхдээ яад зүгээр шүү дээ. <laughs> За, одоо ингээд энэ хүмүүсийн хийсэн юм одоо энэ зурсан зургнууд нь давтагдашгүй. Одоо энэ ингээд бараг дуус тийшээ хандж байгаа юм. За, энийг тэр түрүүн тэр анх ороход тэр эрэгтэй дээр бидний ирэхэд тайлбарлаж өгсөн нэг даавууган дээр зураг зурахад 6 дахиж боловсруулдаг юм байна. За, энэ боловсруулалтын нь үе шат нь тэр дааван дээр харагдаж байгаа. За, ийм даавуу цав цагаан даавуу байж байсан аа. Эхэндээ ийм болоод одоо ингээд шар өнгийн цэцгийг тодосгож өгч байгаа. Дараа нь цаад талынх нь улаан өнгийг гаргаад за ингээд лавшруулаад ингээд өнгө оруулж байна. За ийм улаан хүрүү өнгө оруулж өгөөд за хамгийн сүүлийнх нь энэ бэлэн болчихсон байгаа нь энэ. Ингээд 6 үеийн шаттайгаар энэ даавууг ингээд зураад дуусгаж байгаа юм байна. За тэгчээд тэр дэлгүүр дотор энэ даавуунуудаар хийсэн палааж янз янзын альчуурнууд байна. За тэр болохоор нэг хийсэн давтагдшгүйгээр дахиж нэг л удаа хийж байгаа байхгүй энийг. За одоо энэ хүн ингээ халуун төмөрөөр хайраад энэ одоо энэ болохоор хөв хүйтэн доор нь ийм устай юу байгаа. Юу гэдэг билээ поролон. За поролон дээр ийм зөөлөн эсхий шиг даавуу тавингуутаа даавуугаа тавиад ингээ халуун энэ халуун одоо эндүүгээр эндүү нь болохоор энэ хээн дээр ингээ дараад өгч байгаа байхгүй юу. За тэр 6 үе чи одоо энэ дээр ингэж явагдаж чинь цагаан дааван дээрээ эхлээд зураг зурчаа зургнуудынхаа цэцгнүүдийг зураад одоо энэ хажуу талуудыг будаж эхэлж байна. За сая бид нар баахан зураг зураад гарч ирлээ. Тэгээд тэр зурсан зургнуудаараа ингээд хийсэн даавуугаараа ингээд давтагдшгүй нэг нэг ширхэг бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг юм байна. За тэгээ энэ үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүдээр ингээд хүмүүсээ гарч ирэнгүүт тийч дэлгүүртээ оруулаад за энд манай группийн хүмүүс янз янзын палааж юмнууд худалдаж аваад явж байна. Энэ охин гэтэл манай группийн охин хоёр юбка өмсөж үзэх сонирхож байна. Энэ бол яг цэвэр дааван дээр ингээд цагаан цэнхэр өнгөтэй. Пенанг мужийн нийслэл нь Жорж Таун гэдэг хот. За Пенанг арал дээр байрладаг. За колоничлолын сүүл буюу 1957 онд Английн хатан хаан 2 дугаар Элизабетийн тунхагласнаар албан ёсоор хотын статустай болсон юм байна. За түүхийн хувьд бол Пенанг арал дундад зууны үеэс барууны болон ойрхот орнуудын худалдаачдын дамжин өнгөрөх одоо цэгүүдийн нэг байсан юм байна. За 1786 онд анх Их Британийн зүүн Энэтхэг гэдэг компани за түүний ахмад Франсис Лайт гэдэг хүн суурьшсанаас хойш арлын хөгжлийн түүхийг эхэлсэн гэж үздэг. За тэр хүн арлын газар зүйн байршлыг ашиглаад Английн усан цэргийн дамжин өнгөрөх бааз байгуулах зорилготойгоор энэ газрыг сонгосон гэж ярьдаг юм байна. За тухайн үед арал нь Кедах султаны эзэмшилд байсан юм байна. За султан нь хөрш Сиамын хаант улс болох Компаун гэдэг улстай түнжин муудаад байсан энэ Ахмад Лайт ашиглаад за султаны эзэмшлийн аюулгүй байдлыг Их Британийн арми хамгаалъя гэж хэлээд Пенанг арлыг удирдах эрх мэдлийг өөртөө авч ирсэн юм байна. За тэр Light гэдэг хүн арлын нэрийг сольж Уэльсийн хун тайжийн арал хэмээн нэрлээд за анхны суурингаа эзэн хааны 3 дугаар Жоржийн хүндэтгэл зориулаад Жорж Таун гэд нэрлэсэн юм байна. За энэ хүний нэртэй бол энэ Пенанг арал бол маш их холбоотой. За тэр хүн гадаадын худалдаачдыг татах зорилгоор худалдааны чөлөөт бүс байгуулсан юм байна. За энэ үүнээс болж гадны худалдаачид болон наймаачдыг татаж арлын хүн амын тоо эрс өсөж ирсэн юм байна. За Пенанг арал нь бол аялал жуулчлалын салбарт бол аятай нөхцөлийг одоо газар зүйн хувьд бол бий болгож байгаа учраас үйлчилгээний салбарт нь бол одоо маш их хэмжээний хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Энэ арал дээр улсын хэмжээнд хийгдсэн нийт гадаадын хөрөнгө оруулалтын 45.5 гаруй хувийг эзэмшиж байдаг юм байна. За түүнээс гадна Пенанг арал нь Малайз улсын санхүүгийн төв гэж дуудагддаг Жорж Таунд нь маш ихээр одоо олон улсын банк санхүүгийн байгууллагууд бий болсон гэж үздэг юм байна. За манай аялын групп Малайз улсдаа за энэ Пенанг аралдаа хамгийн том тооцогддог Жорж Таун гэдэг хотод ирээд байж байна. За энэ Жорж Таун гэдэг хот нь за 18 дугаар зууны эцэс 19 дугаар зууны эхэн үед амьдарч байсан англичуудтай холбоотой барилга архитектур соёлын хувьд одоо ЮНЕСКО-гийн соёлын өвөл бүртгэгдсэн хот юм байна. За энэ хотод бид нарыг одоо авчирч хооллох юм байна. За энэ хоолных нь газар нь болохоор бас. Үндэсний хоолны хэв маягийг харуулсан газар юм байна. За, бүгдээрээ орж хооллоод хоолных нь соёлтой танилцсан, ямаршуу хоол байдаг юм бэ? Амсаж үзээд бүгдээрээ цуг хамтдаа байцгаая. За, энэ Малайз үндэсний хоолнд Малайз хоолыг будаагүйгээр мэдээж төсөөлөхийн аргагүй. За, Малайз улс будаа үйлдвэрлэл дээрээ гол хүнсний соёл нь юм билээ. Малайз энэтхэг үндэстэнгүүд нь халуун ногоо маш ихтэй хоол хэрэглэдэг. За, энээс амсч үз, энэ халуун ногоотой л байна. 嗯，啥子？ 嗯，那个馍就我就甜味儿了，那个吃不来有胆。啊，吃根本吃不惯。 За, энэ жигнэсэн байцаан шиг байна. Аягүй халуун ногоотой юм байна. За, хэрвээ бид нар хоол идэж байгаад энэ зүүн гараараа барих юм бол, хэрвээ малайзуудын дотор байх юм бол одоо доромжилсан гэж үздэг гэж байна. За, яагаад гэвэл ариун цэврийн өрөөнд орохдоо зүүн гараа хэрэглэдэг. За, одоо бид нар яг нь хятадууд солонгосуудын дунд явж байгаа болохоор гайгүй. За, бидний энэ идэж байгаа хоол нь болохоор эртний Малайзад амьдарч байсан хятад үндэстнүүдийн хоол юм байна. Малайз хоол биш юм байна. За, Малайз үндэсний хоол одоо манайхаар бол бууз гээд наси лемак гээд нэг хоол байдаг юм билээ. Тэр нь болохоор цагаан будааг кокосны сүүнд чанаад тэгээд дотор нь өндөг, огурцын янз бүрийн төрөл бүрийн ногоонуудыг бананы начинд ороогоод иддэг юм билээ. Ер нь энэ Малайз үндэсний хоолыг бол жимс ногоогүйгээр төсөөлөхийн аргагүй. За, одоо тэр кокосын сүүг бол байнга хоолондоо хэрэглэждэг. Тэр кокосын сүүгээ сүүндээ энэ юу будаануудаа янз янзаар чанаад жигнээд кокосын сүүдээ хэрэглэдэг. За, бид нар боломж олдох юм бол нэг хэд хоногоос яг тэр Малайз үндэстний тэр наси ламер гэдэг хоолыг та бүхэндээ сонирхуулахыг бодно. За, өнөөдөр бид нар Малайз үндэстний соёлтой холбоотой хоёр газраар оролцтой маш их баяртай. За, тэр хоёр газар мэдээж тэр үндэснийх нь хоолны гол салшгүй хэсэг болсон жимсээ яаж ургуулж, яаж одоо органик хэлбэрээр нь тарьж ургуулж харсан соёлыг харлаа. За, хоёрдугаарх нь болохоор тэр үндэснийхээ хувцсны соёлыг цагаан дааван дээр яаж тэр одоо зураг зурж даавуу бүтээж тэрүүгээр үндэснийхээ хувцсыг оёдог соёлыг харлаа. За, та бүхэн бүгд мэдж байгаа онгоцны Малайзын онгоцны өөрчилөгч нар яг өнөөдрийн тэр аргаар зурсан тийм эриэн хувцастай байдаг шүү дээ. За, ер нь одоо энэ хоол бол эртний хятадуудын идэж байсан хоол юм байна. Малайзад юу цагаачлаар ирсэн. За, энэ нь болохоор нөгөө хятад хоол болохоор зэрэг ерөнхийдөө нэг юм жигнэсэн, нэг тийм шарсан хоол бол одоо ер нь их цөөтэй байдаг. Ногоонуудыг янз янзаар жигнээд тэр нэг энэ нэг мах шиг энэ болохоор зэрэг чихэртэй нэг мах байна. Гэхдээ яг юуны мах юм мэдэхгүй байна. Дотор мах юм шиг. Ер нь эд бол идэж болмоор юм байна. За, Жорж Таун хотод Малайз, энэтхэг, хятад гурван үндэстэн амьдардаг боловч за Малайз улсад хамгийн их хятад үндэстэн амьдардгаар онцлог юм байна. За, энэ даосизмын урсгалыг шүтдэг энэ сүм нь энд амьдардаг хятадууд энд ирж байнга сүсэглэдэг юм байна. За, энэ хотод баригдсан хамгийн анхны барилгууд нь өөр өөр загвараар баригдсан байдгаараа одоо маш их сонирхолтой. 1897 онд баригдсан Виктори хатны дурсгалт цагийн цамхаг, за Мавританы буюу Хойд Африкийн болон Испани, Португал загвараар баригдсан барилгууд. За, хотын дээд шүүхийн барилга нь Палладианы буюу дундад зууны үеийн Итали загвараар баригдсан. За, исламын шашны Капитан Келэн гэдэг сүм нь энэтхэг исламын буюу Мугал загвараар гэх мэтчлэн олон сонгодог болон орчин үеийн загварууд тосолсон одоо барилгууд байдаг юм байна. За, бид ингээ өдөржингөө Жорж Тауны гудамжаар явсан. За, энэ Жорж Тауны гудамж нь бол одоо маш их сонирхолтой олон үндэстний хэв маягийг агуулсан. За, энэ дотор бол Армяны гудамж гээд бас нэг гудамжаар орсон. За, энэ гудамж нь бол ЮНЕСКО-гийн дэлхийн өвд бүртгэгдсэн хэсэгт байрладаг. За, энэ Армяны гудамж гэдэг нь жижиг хорооллын түүх нь бол олон жилийн өмнө армян худалдаачид суурьшиж наймаа явуулж ирсэн цагаас эхэлдэг юм байна. 1820-ад оны үед байгуулагдсан гудамж. Малай болон хятад иргэн армян худалдаачдыг явсны дараа суурьшиж байсан гудамж юм байна. За, энэ гудамжинд олон өөр соёлын онцлогийг агуулсан байхаас гадна алдарт дугуйтай хүүхдүүд гудамжны зураг зурагдсан газар. За, энэ газар 1910 онд өнөө цагийн Хятадын эцэг гэдэг Сүн Ят Сэний хувьсгалын нууц хуралдааны тус гудамжинд зохион байгуулсан гэж үздэг юм бэ. Соёлын хувьд бол одоо олон өөр өөр соёл, архитектурын одоо төрлүүдийг агуулж байдаг. Хотын ихэнх хуучны барилга байгууламж нь өнөө хүртэл одоо хадгалагдаж ирснээрээ маш их алдартай. За, энэ арлын төв болох Жорж Таун 2008 онд ЮНЕСКО-гийн соёлын өвд бүртгэгдсэн. Зүүн болон зүүн өмнөд Азийн хаана ч байхгүй барилгуудтай хэмээн тэмдэглэгдэн үлдсэн хот юм байна. За, бид Blue Mansion гээд эртний 100 жилийн өмнө нэг баян эрийн амьдарч байсан байшинд ирээд байж байна. За, энэ байшин нь одоо зочид буудал болчихсон юм байна. За, энэний түүх нь болохоор нэгэн эр Хятад улсаас ирээд нэг баян худалдаачны охинтой суугаад, за, тэгээд тэр худалдаач нь болохоор улаан вино үйлдвэрлэдэг байсан. За, виногоо болохоор усан үзмээр үйлдвэрлэдэг. За, тэгээд тэр хүнтэй суугаад 8 эхнэр авсан юм байна энэ хүн. 8 эхнэр аваад 8 эхнэртэйгээ энэ байшинд бүгдээрээ цуг амьдарч ирсэн юм байна. За, тэгээд энэ байшингийг яг тэр үеийнх нь байдлаар хадгалаад энд ирсэн жуулчдад музей маягаар үзүүлдэг юм байна. За, Чонг Фат Цэ ордон буюу Цэнхэр ордон гэж нэрлэгддэг ордон бид нар ирж үзсэн. За, энэ ордон нийтдээ 38 өрөө 5 цэцэрлэг, 2 давхар боловч нийтдээ 7 өөр шаттай 230 гаруй уран хийцийн цонх салхивчтай. Эдгээр нь мөн олон өөр соёл загварын шийдлүүдийг харуулдгаар маш их онцлогтой байна. За, 1887 оноос 1904 оны хооронд баригдсан. Цэнхэр өнгө нь бол олонний анхаарлыг их татдаг. За, энэ ордны байршил болон бүтэц нь фэншүйгийн зарчмаар баригдсан юм байна. За, энд бол Жорж Тауны хамгийн их зураг авагдсан газар гэдэг бүр нэртэй юм байна. За, энэ Чонг Фат Цэ гэх хятад ганцхан наймаачин хамгийн хайртай 7 дугаар эхнэртээ зориулан барьсан түүхтэй ордон юм байна. За, энэ долоо дахь эхнэрийнх нь зураг байгаа юм байна энэ ч. За, ер нь Малайз улс одоо ч гэсэн хаан цасагтaltaй орн шүү дээ. Тэгээд одоо ер нь ислам шашинтай хүмүүс бол жирийн иргэд ч гэсэн нэг ислам шашинтай иргэн дөрөв хүртэл эхнэр авч болдог юм хуулиараа. За, дөрөв эхнэртэй нэг эхнэр нь гурван хүүхэд гаргасан 12 хүүхэдтэй хүмүүс одоо бас амьдарч байдаг юм байна ер нь Малайз улсад. За, энэ хэрэглэж байсан аяганууд нь байгаа юм байна. Ямар ч байлаа гэсэн энэ дээр үеийнхээ эд зүйлсийг аюу сайхан хадгалж үлдсэн байна. За, Пенанг арал нь бол орчин үеийн одоо энэ Жорж Таун гэдэг хотын хувьд бол арлын дэд бүтэц бол маш сайтай. За, бүх төрлийн тээврийн хэрэгсэл байдаг юм байна. Олон улсын нисэх онгоцны буудал болон хэд хэдэн далайн боомтууд байна. За, арлыг эх газартай холбосон Пенанг гүүр нь бол 13 км урттай. За, энэ Пенанг гүүр нь бол далай дээгүүр одоо ингээ явж байгаа нь маш их гоё үзэсгэлэнтэй юм байна лээ. За, энэ Пинанг Хилл нь бол арлын хамгийн хуучны амралт жуулчлалын газруудын нэг юм байна. За, энд бол хүмүүс явган аялал хийхэд их тохиромжтой гэж үздэг. За, энэ арлын байгалийн бүтнээр нь харж болох хамгийн тохиромжтой газар юм байна. За, хэд хэдэн уул толгодыг багтаасан байдаг. За, мөн уулын төмөр замтай. За, энэ уулын төмөр замаар бол хүмүүс голчлон дээр нь гардаг. За, энэ дээр халуун орны зэрлэг ой харагдаад шувуу дуугараад жоохон манатай байна гэхдээ айгүй гоё үзэсгэлэнтэй байгальтай юм байна. За, энэ дээр цаг бүтэн цаг хэрээтэй байж байгаад 11:30 дээр гэж байна. Тэгэхээр ийшээ зөндөө замнууд байна. Явж үзэх газар нэлээн байдаг юм шиг байна. 他遮住我了。За, энэ уулын орол дээр болохоор гоё сэрүүхэн салхи сэвэлзээд өнөөдөр хагас өдөр болохоор амралтын өдөр хүмүүс их байна. За, өнөөдрөөс эхлээд хүүхдүүд нь амарч байгаа юм байна 7 хоног. Тэгээд их эцэгтэйгээ хүүхдүүд их энэ нүгээр амрал зугаалаа явж байгаа юм. За, дээрэс нь сонирхолж хэлэхэд Малайзууд 7 хоногт өглөөний 8:15-аас 4:15 хүртэл нэг дахь өдрөөс дөрөв дахь өдөр хүртэл ажилладаг юм байна. За, тав дахь өдөр болохоор үд дундын үеэс эхлээд 2:50 хүртэл бүгдээрээ мөргөдөг юм байна. Одоо орой 4 хагас гээд бас тарчдаг. За, энэ ойн бүсэд хамрагдах бөгөөд олон төрлийн зэрлэг амьтдын гэр болдог юм байна. За, энд бол хэрэм, бодон гахай, сармагчин зэрэг амьтад байх юм байна. За, мөн олон төрлийн шувуудыг бас харах боломжтой. За, энд бол жуулчид бол маш ихээр ирдэг. За, 2012 онд анхныхаа сая дахь жуулчингаа хүлээж авсан гэдэг юм байна. За, энэ хоёр жуулчин 72 настай гэж нэг нь, эрэгтэй 70 настай гэж байна. Маш залуу харагдаж байна. Тэгээ энэ хоёр ингээд Азийн орнуудаар явж байна гээд Малайз бол маш гоё орн байна. Үнэхээр үзэсгэлэнтэй орн байна гээд. Энэ хоёр Малайзаас ирсэн хоёр, Куала Лумпуртаас ирсэн хоёр хүнээс одоо энэ хоолных нь тухай асуугаад байж байгаа шиг. За, энэ дээр ингээ хүмүүс амраад хөлөндөө массаж хийлгээд энэ ургамлуудыг хийгээд массаж хийлгэхэд 30 минут болдог юм гэнэ. Хөлний массажийг угаасаа Азид маш гоё бөгөөд их хамаг хөлний өвчин алга болгоод бүх цэгэн дээр дараад их гоё болгодог. За, бид нарыг нэг цагийн дараа ир гэсэн болохоор амжихгүй тэр цаана усаа буцалгаад энэ халуун усаа ийшээ хийгээд ингээд хүмүүст орон үйлчлүүлээд байж байна. Гоё. Би хийлгэмээр л энэ даанч одоо 30 минут болохоор амжихгүй. За, энэ сүмийнх нь нүдэнд хүмүүс үзмэрчид гарынхаа алгыг үзүүлээд яа одоо манайхаар бол юм өөрийнхөө хувь заяаг үзүүлж харуулж ах шиг байна. За, хурууг нь алгыг нь хараад юм хэлж байгаа юм. А, betul. За, жилээс жилд бол энэ Пенанг хиллд ирж энэ 800 м өндөр огцом уул руу энэ төмөр замаар одоо дээшээгээ өгсөж гарах нь маш их сонирхолтой санагдаж байсан. За, уруудахдаа бол маш их хурдтайгаар урууддаг. За, ер нь бол явж байхад бол за энэ доошгоо ингээд өнхөрчихүү дээ гэсэн бодол төрж байсан. За, энд бол үзэх ёстой газрын нэг нь бол яах аргагүй юм байна. За, энэ дээр нь гарч ирээд маш том цэцэрлэгт хүрээлэн маягийн юм хийчихсэн. За, энэ дээр хоёр шашны сүм байна. За, сармагчингийн музей байна, шар шувууны музей байна. За, янз бүрийн ундааны газар, түргэн хоолны газрууд байна. За, ер нь энд ингээд хүн ирээд амралтаа өнгөрүүлэхэд бүх л болцоог нь хангаж өгсөн юм байна.. Малайзын Пинанг хот төдийгүй зүүн өмнөд Азид хамгийн нэртэй бөгөөд хамгийн үзэсгэлэнтэй сүм Буддагийн сүм болох Кок Лок Си гэдэг сүмд ирчээд байна. За, энэ Кок Лок Си гэдэг сүм нь 1885 онд байгуулагдсан, одоогоор 140 жилийн нүүр үзэж байгаа юм байна. За, энэ сүм доторх дээшээ энэ хамгийн дээд талдаа гарч ирдэг 30 метр лифтээр дээшээ гарч ирдэг юм байна. Хүмүүст зориулан хийсэн бусад цэцэрлэгт хүрээлэн зэрэгээр маш алдартай сүм юм байна. За, энэ 30 метрийн өндөр цамхаг дээрээс нь Пинанг арлын Жорж Таун хотын хэсэг харагддаг юм байна. За, бид Кик Лок Си сүм дээр очиж үзсэн. За, энэ Жорж Таунаас 8 км зайтай оршдог юм байна. Энэ бол хамгийн том Буддагийн сүм юм байна. 1890-ээс 1905 оны хооронд баригдсан Малай болон Хятад иргэдийн эв нэгдлийн бэлгэдэл болдог юм байна. Энд 36.5 м өндөр Гуан Ян гэдэг хайр энэрлийн бурхны хөшөө нь маш их сонирхол татж байлаа. За, 10 мянган буддагийн сүүн цагаан болон хүрэл баримл агуулсан долоон давхар өндөр суварга бас байдаг юм байна. За, энэ суваргын барилгын ажил нь 1930 онд дууссан гэж үздэг. Хятад болон Тай Бурмын загвараар хослуулан барьсан. За, энэ сүмийн дотоод гадаад чимэгэл болон сүсэгтэн олонд зориулсан мөргөлийн танхим зэрэг нь зуулчдын одоо анхаарлын төвд бол байдаг. За, дотроо бол маш үзэсгэлэнтэй сүм байна. За, нэрийн хувьд бол Кик Лок Си гэдэг нь Диваажингийн сүм буюу ариун газрын сүм гэж орчуулагддаг юм байна. За, зүүн хойд Ази дахь Буддагийн хамгийн том төвүүдийн нэг юм байна. За, Малайз улсад 400 гаруй жилийн турш португалчууд, голландчууд, за хамгийн сүүлд англичууд бол одоо олон жилээр амьдарч за энэ улсыг захирч байсан байна. Үүнээсээ болоод одоо энэ Пинанг арал дээр ч гэсэн ер нь олон одоо архитектурын болон одоо олон ордууд, за янз янзын сүмүүд, католик сүмүүд, буддагийн сүмүүд, за исламын сүмүүд гэх мэт одоо 100-аас 150 гаруй жилийн түүхтэй түүх дурсгалын газруудаар бол маш их юм байна. За, Пинанг арал бол баяр наадмын хувьд бол бүх үндэстэн ястны баяраа тэмдэглэдэг. За, энэ Хятадын цагаан сараас эхлээд зул сарын баяр хүртэл бараг бүх баяр ордог. За, үүнийгээрээ маш их онцлогтой. За, энэ гудамж өдрийн цагаар юу ч гүй байж байсан аа. Одоо яг 8 цаг 15 минут, оройн 8 цаг 15 минут болонгуут хүмүүс юмаа авчираад бүхэл бүтэн 2 км газар ингээд зах үүсгэчихдэг юм байна. За, энүүгээр ингээд жуулчид яваад юмаа зардаг юм байна. За, энэ хүн гэхэд одоо юмаа дөнгөж гаргаад лангуун дээрээ тавьж байна. За, ийшээ ингээд явангуут бүхэл бүтэн хүнсний захаас гадна бэлэн хувцаснууд дээр нь хоолны одоо янз янзын бид хүмүүс нөгөө өөрсдөө хоол хийж бас зардаг юм байна. За, ер нь энэ Пинангад ерөөсөө гудамжны нэг өнцөг буланд жижигхэн дээгүүрээ нэг бүтээгдэхүүнтэй нэг иймэрхүү төмөр бүтээгдэхүүнтэй юм тавингуутаа л хоол унд зараад янз янзын зараад тийм ямар нэгэн асуудал үүсгэдэггүй юм шиг байна. Ер нь засаг захиргааны зүгээс нь ерөөсөө тэр тал дээр бол аягүй чөлөөтэй юм шиг байна. Үндэсний хоол болох Наси Горинг Паттайя гэдэг хоолыг хийлгэхээр боллоо. За, тэгээд зургийг авъя гээд гуйсан чинь зөвшөөрж байна. Пинанг арал нь хоолны диваажин гэгддэг бөгөөд хоолоороо Малайз улсад хамгийн алдартай газар. За тэгээд ч зогсохгүй CNN-ийн гаргасан Азийн шилдэг гудамжны хоол гэх жагсаалтад бол тэргүүлж байсан юм байна. За Азийн хамгийн шилдэг хоолтой газар хэмээн бас нэрлэдэг юм байна. За энэ арлын bakery ч маш их алдартай. За зуулчдын заавал амтлах ёстой амтат нь байдаг юм байна. За энд ирсэн хүн бол бас нэг өдөржингөө ер нь энэ Пинанг арал дээр бол за нэг 10 хоног ирээд энд амрахад бол ер нь далай дээрээ нэг 2 хоноод за энэ Пинанг хил дээр нэг өдөржин байгаад за энэ бусад одоо энэ Жорж Таунаар нэг 2 өдөр яваад за олон хоолны газрууд, олон сонирхолтой газрууд, за энэ мөн энэ Буддагийн сонирхолтой сүмүүд бас байна. За ер нь бол үзэх харах юм маш ихтэй газар байна. За та бүхэн Малайз улс орвол заавал энэ Пинанг арал дээр ирж үзэх юм байна. За яагаад гэвэл энэ Пинанг арал бол түүх дурсгалын дурсгалт газрууд маш ихтэйгээс гадна за байгалийн үзэсгэлэнт газар. За дээрэс нь далайн эргийн олон тооны жижиг буудлуудаас эхлээд том том зочид буудлууд хүртэл байна. За ерөнхийдөө бол хоолны соёл ер нь энд ирсэн хүн бол одоо маш аятайхан амралтаа өнгөрүүлж болох газар байна шүү. За одоо үзэсгэлэнт Пинанг арлынхаа далайн эрэг дээр ирээд өнөөдөр оройг сайхан өнгөрүүлж байна. Энэ далайн эргийн хоолны газар хоолнд орчхоод оройныхоо хоолыг идчихээд за ингээд Пинанг арал дээр та бүхэн ирж энэ үзэсгэлэнтэй сайхан арлын эрэг дээр нь далайн эрэг дээр нь амрахаас гадна бидний үзэж сонирхсон түүх дурсгалын газруудыг үзэж сонирхож заавал энд ирж амарцгаагаарай. Одоо бид нар маргааш Куала Лумпур явна. Тэгээ Куала Лумпурт очиод уулзцгаая бүгдээрээ. Энэ залуу сайхан гэр бүлтэй танилцж байна. За энэ эмээ надад гэрээ танилцуулаад.